За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За Kids English гэсэн дөрөвдүгээр хичээлээр та бүхэндээ танилцуулж байна. За энэ хичээл маань дотроо нэлээд олон хэсгүүдтэй. За нэгээс гуравдугаар хичээлүүдийн програмыг арай жоохон хүндрүүлсэн хэлбэрээр дөрөвдүгээр англи хичээл мэндэж орсон байна. За англи хэлний хичээл байна. За англи хэлний хичээл маань мэдээд 14 ийм subject буюу хэсэгтэй. За дараа нь математикийн хичээл байна. За математикийн хичээл бол нэлээд олон 22 ийм хэсэгтэй байгаа. За тэгэхээр Шинэ Зеландын дөрөвдүгээр ангийн хүүхдийн хичээл дээр одоо ямар зүйлүүд үздэг юм бэ? Энэ агуулгыг бол яг нэг хичээлүүдэд оруулсан байна. За book гэдээ бас мөн одоо янз бүрийн тийм ээ түүхтэй холбоот янз бүрийн хүмүүсийн түүхийг харуулсан ийм номнуудыг энд оруулж сэлмүүн маань уншиж өгсөн байгаа. За Монгол орчуулга мэдээж энэ доотлолд нь орсон байгаа. За geography гэдэг ба. За geography-гаар бол мэдээж одоо улс орнуудын талаар танилцуулга байгаа. За writing хичээл байна. За энэ дээр бол бас сэлмүүн маань ингээд чижигчиг хийж амшиг одоо уншиж өгөн. За тэгээд ойлгосноо яг нэг хүүхдүүд маань бичих юм даалгавар байгаа. За ярианы хичээлүүд байгаа. За ярианы хичээлүүд мань бол яг юм чинь Google-тэй кинонуудыг одоо орчуулгатайгаар энд оруулсан байна. За тэгээд хамгийн сүүлд нь юм дасгал ажилласан юм хэсгүүдтэй байгаамаа. За тэгээд мөн яах нүгэ тэр ойлгоогүй зүйлээ энэ support гэдэг буюу одоо дэмжлэг авах гэдэгээр ороод ингээд нөгөө let's learn with Chilmun community гэдэг энд байгаа. Одоо Chilmun-ы маань хичээл юу янз бүрийн ном ам уншиж өгөн тэгээд хүүхдүүдтэйгээ харилцаад ингээд амьд харилцаанд орох юм зорилготойгоор юм энд байгаа. За тэгээд ойлгоогүй юм аа бол яах нүгэ энэ чи write something гэдэг дээр бичээд үлдэн бид нар яах нүгэ эргүүлээ танд хариулт бичлэгээр юм уу одоо текстээр хариу хэлгээх болно. За ингээд та бүхний сурах хөлт чинь амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.